Эдийн засгийн түншлэлийн хэлтсээр хүчинтэй болох гээд хүлээгээд байдаг. Манай улсаас, манай парламентаас батлах ёстой хуулиас нь үлдчихэд байгаа. Тэр юу болж байгаа юм бэ? Тэгээд нөгөө дотоодын зах зээлд архиа шахах гэдэгэд төсвийн банк ороо юу те? Тий. Тэр одоо юу болж байгаа? Зөндөө удаж шүү дээ. Энэ байлгын төгч ганц хамсчихчихад байгаа. Гаргамаар байна шүү дээ. Гарах байлгууд энэ чи. Татваргүй гаргамаар байдаг. Баахан ажил явдал болж ялчаад ингээд гацчихад байгаа тийм. Байнгаар оролдог учраас чуулганд орох болцоогүй. Байнгаар ороо, эргэлтэл орох заавал хуралдалт дуусгаарай.